манай нийслэл хотын удирдлагуудын хамгийн том алдаа иргэдээ сонсохгүй байна. Иргэдэд мань зайлшгүй юу хэрэгтэй байгаа юм? Яг ямар асуудал одоо тулгараад байгаа юм? Иргэдийнхэн дуу олог огт сонсохгүй. Өөртөө дураараа нэг юм вакуум шийдвэрүүд гаргадаг. Нөгөө асуудлууд мань иргэдэд мань огт таалагддаггүй. За нийслэл хотод нодлон бид бүгд бас 3 тэрбумаар усан өргөлөөр барьж ийн гэж шуугаад байсан. Энэ жил тэр мань 3.7 тэрбум төгрөгөөр усан өргөлөөр талбай уртлын усан өргөлөөрийн тогтчлтын ажил хийнэ гэд ороод ирсэн байгаа. За бидэнд одоо гэр ороолоор захаруугаа ингээд яваад үцхээр гэрэл захилгаангүй лав яриад хонж байгаа. 21-р зуунд аз жаргалтай Улаанбаатар хотод тийм айл өрхүүд байна. Үнэхээр бидэнд усан өргөлөөрийн тогтчлт хэрэгтэй юу? Гэрэл захилгаан тог хэрэгтэй юу? Цэцэрлэгийн асуудал. Үнэхээр ин одоо баг насны хүүхдүүд суглаа сугал цэцэрлэгт явж байна. Хүүхдүүд маань яг ямар гим хийсэн бэ? Бүгдээрээ бүрэн хамрагдах ямар ч боломжгүй. Цэцэрлэгийн асуудлыг бүр яаралтайгаар бүх хүүхдийг хүртээмжтэйгээр шийдэхгүй бол одоо энэ ард түмний татварын мөнгийг буцаагаад иргэдтэй зүв зүйлд нь зарцуулахгүй бол үнэхэрийн хүнд байдал үүсэж дээ. Нийслэл хотод маань сургуулийн асуудал бараг 3 хэлжээр сургуульд одоо өдрийн 3-4 хэлжээр явж байгаа захрууга. Одоо дамбын тоосгоноос Японы зогсолт бүр хүртэл 6-7 км газар бага ангийн хүүхдүүд явгноор сургуультай явж байна. Багнуур налах баг ханга дүүрэгт соёлын төв ордон 35 тэрбум төгрөгөөр барина гэд суулгацсан байна. Нийслэл хот байна. Биднэрт одоо сургууль цэцэрлэг хэрэгтэй юу? Соёлын төв ордон хэрэгтэй юу? Энэ тал дээр одоо иргэдээсээ саналиг нь сонсоод яг юу иргэдэд байна зайлшгүй шаардлагатай байгаа юм? Имлэгийн асуудал. Имлэгийн асуудал бүр үнэхэрийн хүн төвшөнд очсон байна. Би өчтөр ихнийх нь төвдөр очсон. Имлэгт хөвтийгээд имлэгт үзүүлийгээд явж байгаа хүмүүс маань бараг сарын дараа очор байна гэж байна. За имлэгт хөвтж байгаа хүүхдүүд, ээжүүд, өндөр наснууд байна. Имлэгийн ихэвчлэн бараг коридорт шалан дээр хөвтж байна. Биднэрт имлэгийн асуудал үнэхэрийн хүнд байна. Энэнгүүрээ юу хилээд байна вэ гэхээр хамгийн гол нь нийслэл хотын удирдлагууд маань ард түмнийхэн үгийг сонсоод ард түмэнд маань яг юу иргэдэд маань хэрэгтэй байна? Ард түмний татварын мөнгийг буцаагаад хэрэгтэй зүйлд нь зарцуулах тал дээр төсвийн тодтол хийхдээ суулгаж өгмөр байна. Энэ одоо ийм асуудалтай бухимдалтай нийгэмд усаа зөөдөг усан өргөлөөр энэ батлагдсан төсөв. Одоо бид нэр тодтолоор энэ асуудлуудаа яаралтай иргэдэд яг тулгамдсан асуудлуудаа л гаргаж ирэх ёстой. Сүүлийн 2 жил бид нар цар тахал коронавирус эдийн засаг уналттай ийм маш их хүнд хэцүү үеүүдэд ийм сул иргэдэд тийм усан өргөлөөр барих соёлын төв барих нь яг уу шаардлагатай. Гэхдээ одоо яг барих цаг нь бол биш. Нэг номерт ихний ээлжинд иргэдэд яг юу тулгараад байгаа юм бэ? Энэ асуудлуудыг л хүндэж бид нар зүү зүйлээс нь ажиллаа эхэлж явмаар байна. Иргэд бол одоо ерөөсөө ихэвчлэн заа бүр захаруугаа бол тоггүй байна. Гэрэл захилгаантай болмоор байна. Хүүхдээ нэг суглаа суглуулад цэцэрлэгт явуулчмааргүй бүрэн хамрагдуулмаар байна. Цоочтой хаалганы цаанд маш их эрсдэлтэй хүчрэл явагдаж байна. Гал ус гарч байна. Тэр хүүхдүүдийн амь насанд ч гэсэн аюултай байна. Одоо ялангуяа бүр захаруугаа манай нийслэл хотын удирдлагуудын хамгийн том алдаа ингээ вакуумд орчоод захаараа автобус суугаад иргэдтэйгээ уулзаад яг үнэхэрийн юу нь болохгүй байгаа юм бэ? Юу нь болж байгаа юм бэ гэдгийг мэдэхгүй зөвхөн нэг инүүхэн авдаа ингэж нэг тойроод идэг төвдөө чиглэсэн ингэж нэг ажлууд ярагдаад идэг захаруугаа ерөөсө гэр ороолол руугаа огт ажиллахгүй байна. Тийм би өчтөр их нийлхэс төвдөр очиж ажилласан. Санал авсан. Тэнд хүүхдээ үзүүлэн явьж байгаа нэг сарын дотор бол огт цаг байхгүй гэж. Манай эмнэлгийн эрүүл мэндийн салбар бол яг үннийг гэхэд бас унтанд орцсон байна. Их нийлхэс төвдөр одоо маш ачаалттай. Одоо дүүргийн эмнэлэгт ч гэсэн альч дүүргийн эмнэлэгт очисон хүүхд хүмүүс ээж аваад хүүхд нас ялангуяа өндөр наснууд хүүхдүүд багтахгүй байгаа. Бүр хүчээр ингээд нэг коридор цементний шалан дээр хөвтөж байгаа. Энэ асуудлуудыг одоо шудраг үнний дуу хоолой болж байгаа манай сэтгүүлчт маань бас яг газар дээр нь ингээд сурвалжлаад явах юм бол
маш зүгээр байгаа шүү гэдгийг бас хэлчмээр байна. Чингэлтэй Сүхбаатар дүүргийн татварын байрыг 9.6 тэр бумаар 9 давхар барилга барьж ийн гэд барьж байгаа. Биднэрт одоо татварынхны тийм байр хэрэгтэй вэ нүү? Имлэг цэцэрлэг хэрэгтэй вэ нүү? Яг л зүв зүйлд л одоо зарцуулмаар байна. Иргэд рүүгээ чиглэмээр байна. Биднэрт одоохондоо зайшгүй татварын байр хэрэгтэй биш байхгүй юу? Имлэг, сургууль, цэцэрлэг ийм зүйлүүд рүүгээ л анхаармаар байна.